Орон төр үзэгчдээ эрүүл амьдрал цахаа нэвтрүүлгийн ээлж дугаар үзэгч та бүхэнд хүрэхэд бэлэн болоод байна. За манай өнөөдрийн дугаарт Цахиур төмөр компани эмч Ундрмаа өргөд оролцож байна. Арай байна уу? Арай минь. Шинэ оны минь. Шинэ оны минь. За бидний өнөөдрийн ярилцлах сэдв бөөрийн одоо өвчлөл байгаа тийм. Ер нь бөөр чинь нөгөө ярих сэдв ихтэй бас айгүй олон төрлийн өвчлөл бас үүсгээд идэг юм байна тий. Тэгээ одоо өнөөдөр хоёулангийнх нь ярих. Өнөөдөр яг ярих сэдв нь гэх юм бол бөөрийн архаг өвчин гэж байгаа. За бөөрийн архаг өвчин гэдэг маань яг одоо ийм тийм өвчин гэсэн үг бол биш. Яг одоо бөөрийг архагшуулаад байгаа ийм өвчнийг ерөнхийдөө бөөрийн архаг өвчин гэж нэрлэж байгаа. За тэгээд энэ маань болохоор яг ямар тохиолдолд яг бөөрийн архаг өвчин болж байна гэд хэлэх юм бол одоо 3 сарын хугацаанд бөөрийн маань бүтэц юм уу аль эсвэл үйл ажиллагаа нь алдагдаад одоо яг бөөр өөрийнхөө хийх ёстой тэр үйл ажиллагааг явуулж чадахгүй болж байгаа тохиолдлыг бөөрийн архаг өвчин гэж нэрлэж байгаа юм. За тэгээд хамгийн гол юм маань болохоор бөөрийн архаг өвчин маань бүрэн эдгэрэхгүй улам даймжраад цаашаага муудах одоо тавилантай. За одоо бөөрийн архаг өвчин явсаар байгаа цаашинда бөөрийн дутагдал улмаар цаашлаад бөөр солиулах эмчилгээ одоо диализын аппаратанд ороод тэгээд цааш нь бөөр солиулах эмчилгээ болтлоо ингээд одоо даймжрах явцтай хүндэрдэг өвчнийг бөөрийн архаг өвчин гэж ерөнхийдөө нэрлэдэг байгаа гэсэн үг. За тэгээд одоо бөөрийн архаг өвчнийг одоо яагаад одоо ноцтойд хүлээж авах ёстой вэ гэдэг юм бол монголчууд одоо нөгөө нас баралтын топ 5 шалтгаан гэдээ байгаа шүү дээ. Тэрний одоо нэгт нь бөөрийн өвчлөл маань өөрөө орцсон байгаа. За дээр нь болохоор одоо 2024 оны статистик судалгаагаар гэх юм бол 2988 хүн диализын аппаратанд орсон байгаад байгаа юм. За диализ гэдэг маань бол одоо тухайн хүний бөөр өөрөө үйл ажиллагаа явуулж чадахгүй аппаратны тусламжтайгаар одоо үйл ажиллагаа явуулж байгаа. За тэгээд эдгээрээс ерөнхийдөө 400 орчим хүн нь болохоор бөөр солиулах хаалгаа хийлгсэн 2024 оны тоо баримт тахгүй юу. За тэгэхээр энэ тоо ингээ харангуут их бага юм шиг харагдчих магадгүй. Гэхдээ энэ маань бол одоо 3.5 сая хүн амтай тий. Тэдгээрийн хідэн насанд хүрсэн хүн байгаа лээ. За тэдгээрт ингээ харьцуулаад үзэх юм бол одоо бөөрийн архаг өвчнийг ноцтой асуудал гэдгийг одоо хүлээж авах шаардлагатай байгаад байгаа гэсэн үг. Тийм. За тэгээд одоо нийт насанд хүрсэн хүн амынх нь одоо 7.8% нь одоо бөөрийн архаг өвчнөд байгаад байгаа гэсэн үг. Одоо тийм статистик тоо баримт байгаа. Дээр нь бөөрийн архаг өвчин маань буцаад эдгэрэхгүй. Бөөрийн бүтэц болон үйл ажиллагаа алдагдсан учраас улам цаашаага даймжраад муудах тийм хандлагатай байдаг гэсэн үг. За одоо бөөрийн архаг өвчин одоо үүсгээд байгаа одоо тийм хүчин зүйлүүд гэж байгаа тийм ямар шалтгаануудаас болоод үүсээд байгаа гол одоо үүсгэж байгаа хүчин зүйл нөхцлүүд гэх юм уу. За тэдгээрийн нэгдүгээрт нь болохоор цусны даралт ихсэх. За хүмүүс одоо ингэрдэг шүү дээ. Миний даралт угаасаа өндөр байдаг. Угаасаа би даралтаа хэмждэггүй, мэддэггүй гэдэг. Ихсэн үед нэг ганц удаа ийм уучдгийн дөөч гэдэг юм ингээ явахгүй яваад байдаг. Гэтэл одоо цусны даралт ихсэлт маань одоо бөөрийн тэр хялгасан судасыг гэмтээгээд байдаг. Бөөрийн хялгасан судас гэмтээд байх тусам бөөр маань өөрөө шүүх үйл ажиллагаа явуулах хэрэгтэй тий. Гэтэл тэр шүүх үйл ажиллагаа явуулж чадахгүй болоод ирлээ. Ингээд улмаар бөөрийн дутагдалд хүрэх гэдэг гэсэн үг. Тэгэхээр нэгдүгээр одоо хүчин зүйл үүсгэж байгаа гол эрсдэл хүчин зүйл нь байх нэ гэсэн үг. За хоёрдугаарт нь болохоор чихрийн шижин. За чихрийн шижин буюу одоо 2 дугаар хэлбэрийн ялангуяа чихрийн шижин бол одоо бөөрийн, тархины, зүрхний, нүдний гэд одоо олон төрлийн хүндрэл үүсгэдэг. Гэхдээ тэдгээрээс хамгийн их үүсгэдэг нь бол бөөрийн хүндрэл. За бөөрөнд буюу одоо бөөрийн архаг дутагдал үүсгэж байгаа хүмүүсийн тоог нь аваад үзэх юм бол 18.8% байгаа байхгүй юу? За энэ маань болохоор одоо чихрийн шижин онцлогдсон хяналтанд байдаг хүмүүсийн бөөрийн дутагдлаар хүндэрж байгаа тохиолдлууд гэсэн. За энэ маань болохоор чихрийн шижингийн үед бол одоо бөөрийн тэр шүүх чадварыг алдагдуулснаас болоод шээсээрээ ураг алдах. За тэгээд улмаар бөөрийн дутагдалд хүргэдэг гэсэн. За 3 дугаарт нь энэ бол илүүтэй монголчуудад илүү тохиолдож байгаа хүчин зүйлүүдэлтэй. За энэ болохоор давсны хэрэглээ. Давсны их өндөр хэрэглээтэй. Монголчууд ер нь бол одоо ялангуяа нөө баруун аймагуд бол бүр өндөр хэрэглээтэй. За давс бол өөрөө хоногийн зөвлөмж тум маань бол 5 г орчим гэд. За тэгэнгүүт хүмүүс би өдөрт хоолндоо 5 г л давс хэргэлдэг. Тэрнээс их давс хэргэлдэггүй гэж боддог болоод шиг. Тийм, даалт хэлбэрээр хэргэлж байгаа одоо өдрийн 3 ол иддэг гэж бодоход тэр гурууланд нь хэрвээ 5 г давс орсон бол 15 г болчих нь байна тий. За тэгээ нэмэлтээр одоо хэрглэж байгаа чипс ч гэдэг юм уу аль эсвэл снак янз бүрийн одоо нэмэлт хэрглэж байгаа юмуд маань бүгд давс агуулж байгаа. Ингээд яваад ангууд даалт хэлбэрийн сахар сахар биш давс нэмэгдээд ирэнгүүт одоо хоногийн давсны зөвлөмж тунгаасаа 2-оос 3 дахин их давсны хэрэглээтэй. Тийм байна. Болчих гээд байдаг гэсэн. Энэ бас бөөрийн архаг хүчин үүсэх хүчин зүйл болох нэ. За дөрөвдүгээрт нь болохоор бас архины хэрэглээ орно.
За архины хэрэглээ гэдэг нь хүмүүс одоо арх яагаад бөөрөнд нөлөөлөд байгаа гэж юм бодох байх бэ? тийм. Арх чинь зөвхөн одоо илгийг гэмтээдэг, илгэнд нөлөөлдөг гэж боддог боловч одоо арх маань өөрөө одоо архийг хэрэглэснээс болоод бодисын солилцоо өөрчлөгдөн тий, шингэний тэмцвэр өөрчлөгдөн. Ингээд удаан хугацаанд хэрэглэснээс болоод бөөрийн архаг өвчин үүсэх бас нэг нөхцөл болдог гэсэн үг. За 5 дугаарт нь гэдэг юм бол энэ бас их сонирхолтой агаарын бохирдол байгаа. За агаарын бохирдол бас яагаад бөөрөнд нөлөөлөд эхэлвэ гэдэг юм бол сүүлийн үеийн судалгаанууд дээр одоо PM 2.5 нарийн ширхэг тоосон гэж яриагаад байна шүү дээ. За энэ маань болохоор мөн одоо нэг өргөслийн механизмыг өдөөдөг. За өргөсөл болон одоо судасны гэмтлээс шалтгаалаад бөөр нь бас нөлөө үзүүлдэг гэсэн юм судалгаанууд байгаа юм. Ам хамар одоо хамар залгуураар дамжиж ороод ингээл идэвхтэнд гарах нь. Ер нь бол бидний ингээд дотор ирэхтэнгүүд чинь бүгд хоорондоо нөлөөтэй. За тэгээд энээс болоод одоо тэр өргөслийг өдөөж өгснөөс шалтгаалаад за бөөрийн архаг өвчин үүсгэж болдог байна гэсэн. За эдгээр бол ингээд эрсдэл хүчин зүйл болчих нь тий. За тэгтэл одоо бид бүгд яагаад бөөрийн архаг өвчин тустлаа тий? Яагаад бөөр маань ингээд архагшаад үйл ажиллагаа явуулж чадахгүй болтол шинж тэмдэггүй яваад идэг үе мэддэггүй гэдэг юм бол энэ бөөрийн архаг өвчин ихэнх үедээ бол тодорхой шинж тэмдэг өгөхгүй гэсэн үг. Тухайн хүн маань ямар нэгэн шинж тэмдэггүй амьдралынхаа үйл ажиллагааг явуулаад лаах нь гэтэл одоо тухайн хүн шинж тэмдэг өгөөд эхлэх нь шүү дээ. Нуруугаар нь өвддөг. За миний бөөр өвдөд энэ да шээсэнд сайн нэг зовөр гарна шүү дээ тий. Зовөр өгөөд эмчид очиод үзүүлтэл бөөрийн архаг өвчин үүссэн байдаг байна. Бөөрнийх нь одоо 10% ч юм уу 15% тодорхой хэмжээнд үйл ажиллагаагаа явуулж чадахгүй болсон байдаг гэсэн үг. За тийм учраас ерөнхийдөө мэдхгүй яваад идэг гэсэн үг байхгүй шинж тэмдэггүй. За хэрвээ бөөрийн архаг өвчнөд байж магадгүй тохиолдлууд тий бөөр өвдөж магадгүй шинж тэмдгүүд гэдэг юм бол ядар суултах шинж илэрч болно. Ер нь бол ихэнх өвчин одоо эмгэгүүдээр ядар суултах нийтлэг шинж байгаа тийм тий. Тэгэхээр одоо миний ажлын ачаал их байдаг. Би угаасаа амтаж амж чадахгүй байгаа учраас ядраад байна, сулдаад байна гэдэг ч юм уу тий. За нойрмоглох буюу одоо ингээд хичнээн цаг унтсан ч гэсэн амраагүй юм шиг ийм санагдаад ах юм бол бас нэг шинжилгээ өгөөд үзчих болох нэ. За дараагийнх нь болохоор хавгнах гэж байгаа. За ялангуяа бөөрийн өвчний үед бол нүүр за тэгээд нүд орчим нөөсөлхөрч хавгнах гэж явдаг тий. За тэгээд 3 дугаарт нь одоо илэрч болох шинж тэмдгүүд нь гэдэг юм бол даралт ихсэх. Нөгөө зарим хүмүүс чинь ингэж ярьдаг шүү дээ. Бөөрийн даралттай гэж ярьдаг. Тэрийг яриад байна тий. Тийм, ер нь бол одоо ингээд олон шалтгаанаас хамаарат даралт ихсэж болдог. Энэ маань яаж байгаа вэ гэхээр бөөрийн одоо даралт нь ерөөсөө ихсдэггүй ч юм уу тий. Даралт нь ингээд доктортой байдаг хүний даралт гинт тогтсон өндөр болж болно. За тэгээд даралт буруулах эмийн эмчилгээ хийгээд хахад буурахгүй байдаг ч юм уу. Аль эсвэл даралт маань ингээд доктортой биш нэг хэсэл нэг багсаал нэг хэсэгт ч юм тэдгээр тохиолдлууд орж байгаа гэсэн үг шүү. За дөрөвдүгээрт нь гэдэг юм бол шээсний гарц өөрчлөгдөх. За энд нь бол нэг бол их хэмжээтэй шээх. За нэг бол бүр шээс гарахгүй болдог ч юм уу. Шээс хаагдах. За гэхдээ эдгээр маань бол одоо нөгөө нэг архаг өвчин гэдэг утламаар нэг удаагийн илэрсэн зовирууд биш. Байнгын л одоо та ядраад байгаа юм уу тий. Нэг сараас дээш хугацаанд өглөө болгон ингээ босоод ирэхэд нүүрнүүд нь хавганцсан байгаад байна уу? Даралт нь хэлбэлзээд хэрүүдж чинь ч гэдэг юм удаан хугацаанд энэ шинж тэмдгүүд илрээд ах юм бол одоо үзүүлээд онцлуулах шаардлагатай байх гэдэг гэсэн үг. За тэгэхээр одоо бөөрийн архаг өвчнөд олчлоо. Бөөрийн маань тодорхой нэг хэдэн хувийн те үйл ажиллагаа явуулж чадахгүй болоод ирэх юм бол нэмэлтээр энэ маань өөрөө бөөр шээс дамжуулах замыг өвчнүүдтэйгээ хавсардаг гэсэн үг. Одоо илүү олон шалтгаан олон өвчнүүдээр байнга өвдөх, олон давтамжтай өвдөх гэдэг юм уу те. Одоо жишээ нь гэвэл цистит ч юм уу, ретрит ч юм уу олон давтамжтай өвдөх гэдэг ийм шинж тэмдгүүд илэрдэг. За ялангуяа одоо бидний одоо сайн мэддэг цистит те. Тэнгүүд бөөр маань үйл ажиллагаа явуулж чадахгүй байгаатай холбоотойгоор циститээр олон дахин давтамжтай өвдөд байдаг. Одоо нэг эмчилгээ хийлгэлээ дахин өвдөд байдаг ч юм уу. Тийм шинж тэмдгүүд илүү их илэрх гэдэг гэсэн. За энэ үед нь бол одоо мэдээж бид нэр үндсэн эмчилгээ хийнэ. Үндсэн эмчилгээгээ хийж байгаа тийм эмчийн заавраар антибиотик эмчилгээ ч юм уу. За тэгэнгუთ энэ дээр нэмэгдээд хамгийн чухал юм гэх юм бол дэмжих эмчилгээ гэж байгаа. Одоо нэг дэмжих эмчилгээ, хүн сэргээх эмчилгээ энэ төр гэдэг бол
яг энэ үндсэн эмчилгээнд дээр нэмэлтээр тийм заавал хийгддэг маш чухал эмчилгээ бас болчиход байгаа тийм. Одоо үндсэн эмчилгээ бол тухайн өвчнөг үүсгэж байгаа тэр шалтгааны эсрэг эмчилгээ хийгдэж байгаа. Яг нөгөө гол байг чиглэж байгаа гэсэн үг шүү дээ. Өвч үүсгэж байгаа ч юм уу те тэрний эсрэг. Дэмжих эмчилгээ маань болохоор тухайн хүний одоо амьдралын чанарыг сайжруулна. Одоо бүрийн архаг өвчнөд хүн одоо хамгийн одоо элбэг одоо байнгын тохиолддог эмгэгэн гэдэг юм бол циститээр үүддэг тийм. Гэтэл цистит маань өөрөө тухайн хүний амьдралын чанарыг нэлээд багасгадаг. Байнгын л одоо шээс нь ойр ойрхон хүрээд идэг, шийх үед нь өвдөж хорсох, завир илрээд байгаа учраас бүр хүндрүүл цусаар шийдэгч гэдэг юм ингээд айгүй хэцүү нөхцөл байдал үүсдэг. Ялангуяа манай эмгэгтэйчүүд бол маш их тулгардаг шүү дээ. За тэгэнгუთ дэмжих эмчилгээнд дээр бол яг манахаас гэдэг үл шүлтжүүлэгч буюу алкалайзер гэж байгаа. За энэ маань болохоор тухайн одоо яг циститийн үеийн тийм бүр шээс дамжуулах замын үеийн одоо тэр өрөвслийн үед үүсэж байгаа өвдөх, хорсох, шээс ойр ойрхон хүрэх, цустай шихч гэдэг юм уу тэр завирыг маш түргэн хугацаанд намдаадаг ийм бүтээгдэхүүн байгаа. За яг манахаас бол Риналка гэдэг бүтээгдэхүүн байгаа. Сиропон юм. За сиропууд бол яг шахмал имээ бодвол илүү түргэн хугацаанд үйлчилдэг. Илүү түргэн одоо үйлдэлийг үзүүлж эхэлдэг. За Риналкагийн одоо нэгдүгээрт одоо үзүүлж байгаа тэр шинж тэмдгийг намдаах юм бол шээх үед өвдөх одоо хорсох тэр завирыг намдааж өгнө. За яаж вэ гэх юм бол одоо тухайн им маань өөрөө өрөвслийн эсрэг дээр нь өвдөлт намдаах үйлдэлтэй. Тэгээд эренгуут өрөвслийн үед салс бүрхөвч маань ингээд одоо мэдрэгчсэн байгаа шүү дээ. Тэрнээс болоод шээснээс болоод хорсдог. Тэр салстыг нь тайвшруулж өгнө. За тэгээд булчингийн чангарал явагдаад эренгуут одоо ингээд шээснээс өөр одоо шийж чадахгүй өвдөж байгаа тийм тэр завируудыг нь намдаагаад өгнө. За хоёрт нь гэх юм бол шээсний pH-ийг тэнцвэржүүлнэ. Хүчин шүлтийг нь тэнцвэртэй байлгах. Шээс маань одоо ер нь бол хэвийн үедээ 4.5-аас 8 за дунджаар 6 орчим байх хэрэгтэй байхгүй шээсний pH. Гэтэл энэ маань болохоор өрөвслийн үед болохоор нэг бол хэд хүчтэй эсвэл нэг хэд шүлтлэг болж болно гэсэн үг. За тэрнээс шалтгаалаад бас л одоо нөгөө нэг өвдөл завирууд өгч байгаа тийм. Гэтэл энийг бол тэнцвэржүүлээд өгнө. Яг хэвийн хэмжээнд нь болгоно гэсэн үг байхгүй. За гуравт нь гэх юм бол шээс өх үйлдэл үзүүлнэ. За ялангуяа цистит үед бол одоо нөгөө шээж чаддгүй тий давсан шээс хуримтлагддаг. За энэ маань болохоор одоо тэр бөөрийн цусан хангамжийг сайжруулад дээр нь болохоор бөөрийн тэр шүүх чадварыг нэмэгдүүлснээр болохоор одоо шээсний урсгал маань сайжраад шээс одоо хөөх үйлдэл үзүүлнэ. За олон дахин шийгээд одоо тэнд байгаа бактери устгаад урсгаж гарах гэдэг чинь За тэгээд дээр нь бол нэмэлт үйлдэлүүд буюу одоо нөгөө нэг өрөвслийн эсрэг тий тухайн өрөвслийг үүсгэж байгаа үүсгэгч эсрэг юм үйлдэлүүдийг ингээд үзүүлэх нэ. За хамгийн гол нь гэх юм бол Риналка нь болохоор түргэн хугацаанд үйлдэлдэг. Аюулгүй үр дүнтэй. За тэгээд үр дүнтэй гэдэг маань одоо циститийн үед ч юм уу те аль эсвэл бөөр шээс дамжуулах өвчний үед одоо өрөвслийн үед үүсэж байгаа тэр завирыг маш түргэн хугацаанд намдаана. Тухайн хүнийхээ одоо шинж тэмдгээс хамааруулаад уусан өдрийнхөө оройноос ч юм уу те маргааш нь энэ завирууд нь байх болчихно гэсэн үг. Тийм учраас их одоо энийг одоо дэмжих хэмжлэгээ гэж нэрлэдэг байгаа байхгүй. За тэгээд одоо ургамлын гаралтай бүтээгдэхүүнүүдийг хооронд нь хавсарч одоо хамт хэрэглэх юм бол одоо бүр илүү үр дүнтэй болдог гэсэн. За Риналка гэдэг бүтээгдэхүүн маань өөрөө бас яхаа өрөвслийн эсрэг нөлөө үзүүлж байгаа боловч хамгийн гол юм нь бол шинж тэмдгүүдийг намдаагаад өгнө тийм. За тэгтэл Риналкатай бид бүгдээрээ нэмээд бидний одоо бүр сайн мэддэг цистон гэдэг бүтээгдэхүүн байгаа. За цистонтой яагаад хамт хэрэглэх шаардлагатай вэ гэдэг бол Риналка маань өөрөө одоо шинж тэмдгийг намдаагаад өглөө. За цистон нь бол тухайн өрөвслийг дахин үүсгэж байгаа тэр бактери эсрэг ялангуяа одоо нөгөө нэг шээс дамжуулах замын өрөвслийг үүсгэдэг E. coli гэдэг байгаа шүү дээ. Тэрний эсрэг үр дүнгээ үзүүлнэ гэсэн үг байхгүй юу? За тэгээд одоо тэр E. coli ч бас ингээл гадуураа бүрхүүл үүсгээд нуугдчихдаг гэдэг. Дүрээ хуургаад ингээ байдаг гэдэг. Тэнгуут тэр бүрхүүлийг нь услах нөлөө үзүүлнэ гэсэн үг. За тэгээд эренгуут дахин давтан халдвараас ерөөдөө сэргийлж өгч байгаа гэсэн үг. Дахиж одоо давтаж халдвар авахаас сэргийлээд өгнө. За тэгээд энэ хоёр маань нийлээд эренгуут яг дэмжих хэмжлэгээ тухайн хүний амьдралын чанарыг сайжруулах тийм аль болох дахин халдвар авахгүй байх. За тэгээд цаашлаад бүрний харахаг өвчнөд хүргэхгүй байх гэсэн юм. Одоо үр дүнтэй байдаг. Энэ хоёрыг хамтд нь хэрэглэлээ гэж бодоход жишээлбэл Риналкаг яг нөгөө цистит хөдөлсөн үед ямар нэгэн одоо зовөр байгаа үед хэрэглэлээ гэж бодоход одоо хэдийн их хугацаагаар одоо сироп юм байгаа хэдэн одоо балконыг ууж ээж гэдэг юм уу тий үр дүнгээ өгөх юм бэ? Риналкаг бол одоо бид бүгд хэрэглэхдээ
10 мг-аар хэрэглэнэ. 10 мг буюу одоо том амны халдвар тийм. 10 мг-аар за ер нь бол өдрийн нэг 2-3 гэдгийг. Гэхдээ монголчууд одоо нөгөө хоол хүнстэйгээ хамааруулаад ер нь бол өдрийн 3-аар хэрэгжилнэ гэсэн үг. За тэгээд тухайн хүнийхээ шинж тэмдгээс хамааруулаад 5-аас 7 хоног. За бүр их зовиртой байвал нэг 10 хоног хүртэл нэмэгдүүлж болно. Тийм. Бас олон хоногоор үргэлжилж хэрглэж ийж илүү сайн үр дүн үзүүлэх гэдэг чинь. Энд чинь бас нэг ургамлын учраас бас яг нөгөө нэг антибиотик уудаг шиг ч юм уу те. Нэг бол одоо нөгөө өвчин намдах юм аваад ууцсан шиг шууд ингээд нөгөө өргөс авцсан шиг болохгүй. Ер нь бол Риналка бол хурдан үр дүнгээ үзүүлнэ. Одоо цитон болвол одоо нөгөө тухайн үүсгэгчийн эсрэг үзүүлж байгаа учраас арай удаан хугацаанд. За Риналка бол түргэн хугацаанд шүлтжүүлэгч буюу одоо тэр шээс бэлгийн замд үүсээд байгаа зовирыг түргэн нандаа. Одоо та уулаа гэж ботход оройноос нь юм уу маргааш өглөөнөөс нь зовир намтчихна гэсэн. За Риналкагаа ингэж хэрэглэж байгаа бол цистоно удаан хугацаанд уухны 2 ширхгээр өдрийн 3-аас 6 сарын хугацаанд. Бүр урт хугацаанд. Яагаад гэвэл тухайн одоо үргэлжлэлийг үүсгэж байгаа тэр гол шалтгаан байгаад байгаа шүү дээ. Бактери тэрийг ингээд нуугдсан байгаа бактерийн гадна талын гадаргууг нь задлаад за тэгээд өөрийг нь устгахтал хугацаа хэрэгтэй гэсэн үг. Тийм байна. Тийм. Тэгэхээр арай илүү удаан хугацаанд хэрэглэнэ. За тэгээд энийг энэ дээр нэмэлтээр бол одоо нөгөө нэг бид бүгдийн хэрэгэлдэг эмчийн замраар антибиотик эмчлэгийг хэрэглэж болно. Антибиотиктэй хамт хэрэглэх юм бол бүр илүү үр дүнтэй. Тухайн антибиотикийн одоо үр дүн нэмэгдүүлж өгдөг. Одоо ялангуяа одоо цистит ч юм уу те бөөршист дамжуулах замыг өргөслөөр өвдсөн хүмүүс маань ойрхон антибиотик аягүй хэрэглэдэг. За тэгээд зарим нь бол эмчийн замраар хэрэглэх нь байна. Зарим нь бол өөрсдөө дуран мэдээд антибиотик одоо эмийн сан дээр очиод уудаг. Тийм нэг юм жижигхэн шарын байдаг тэрийг уучууд зүгээр алдагч гэдэг юм уу те. Одоо дан ганц яагаад антибиотик эмчлэг хийж болохгүй вэ гэвэл антибиотик маань яг тухайн хэсэг цочмог халдвар үед хэрэглээд тэгээд үргэсэл дахиад тавтлаа тий. Тэгэхээр антибиотик уугаад байна. Тэнгууд одоо тухайн одоо үргэслийг үүсгэж байгаа бактериуд маань бас ухаантай. За энийг уугаад ахаар би устдаад байгаа юм байна. Дараа нь ороод ирэхэд би ингээ бүтцээ өөрчилж гэдэг ч юм уу. Тэгээд ирэнгуут антибиотикийн тэс өөрчлөлт үүсчихдэг. Хичнээн тэрийг уугаад идэг гэсэн ирнэ тухайн одоо үүсгэсэндээ нөлөөлөхгүй тийм. Тэгсэн ирнэ тухайн одоо хүн маань өөрөө гидснийхаа ашигтай бактериудыг алддаг ч юм уу тийм мөөнцөр үүсдэг ийм сөрөг нөлөөнүүд үүсгээд байдаг гэсэн үг. Тэгэхээр дэмжих эмчилгээг үндсэн эмчилгээтэй заавал хавсарч хийх шаардлагатай байх гэдэг гэсэн үг. Баярлалаа амч. За буурны энэ архаг өвчнөд хүрэхгүй байх одоо энэ зүйлүүд байна тий. Даралт тагсалтай хэмжих нь байна, чихрийн шижинтэй үү гэдгээ шалгах нь байна. Хэрвээ байдаг бол бас доктортой хэмжээнд бас байлгах нь байна гэдэг ингээд энэ олон асуудал бүгднийг бас одоо яг хэвийн хэмжээнд барьж ээж та буурны бөөрөө эрүүл байлгах нэ гэж ойлгож болох нь шүү дээ. За одоо та манайх ч мэдээж эрсдэл зуур амьсгалтай гэж одоо хоёулаа нэвтрүүлэг болгон дээрээ ярьж байгаа шүү дээ тий. Тэгэхээр мэдээж бас эмэгтэйчүүдэд зөвлөмж хэлээж одоо ингээд эдгэрсийн хүүтэн байна тий. За ер нь бол цаг агарын нөхцөл бол ялангуяа нэг юм улирс солигдох үед манай эмэгтэйчүүд ялангуяа хамгийн их бөөр шээс дамжуулах замын эмгэгээр өвддөг юм болов гэсэн би бас нэг юм хувь танталт байгаад идэг зөв үү? Зөв. Ер нь бол улирлалтай бүр маш хамааралтай. За ялангуяа одоо хүүтний улирал бол харьцангуй гайгүй. Ягаад гэвэл бид нар бүгдээрээ ингээд за хүүтэн байгаа гэдгийг мэдчихэж байгаа учраас дулаалцдаг тийм. Гэтэл улирал солигдоод одоо хавар болдог юм завсрын үед бол илүүтэй их үүсгэж байдаг. Ягаад гэвэл одоо нэг бол хэд зузаан хувцлах гэдэг. Их зузаан хувцлсантай холбоотойгоор одоо хөлөрдөг тийм. Хөлрөөд одоо доороосоо ч юм уу эсвэл нуруунасаа хит хөстэй. За тэгээд дотор бол хөстэй гадаа гараад иртэл хүүтэн байдаг. За дээр нь болохоор өглөө өдрийн температур нэлээд өндөр зөрүүтэй. Өглөөд их хүүтэн байгаад байдаг. Өдөртөө дулаахан болчдөг ч юм уу. Тэдгээр үедүүд болж өгвөл өөрсдөө хувцас аль болох сайн тохируулах хэрэгтэй. Дээр нь болохоор дархлаагаа бас дэмжих шаардлагатай. Тухайн хүний өөрийн суур дархлаа хэрвээ сайн байх юм бол гаднаас өвчин өсгөгч ороод ирсэн ч гэсэн өвцөхгүй байх магадлал өндөртэй. Тийм. За тэгээд дээр нь одоо нөгөө нэг дэмжих хэмжлэгээнүүд те. Ер нь бол урьдчилан сэргийлээд одоо энэ цитоныг юм уу эсвэл Риналка хэрэгжилж болно гэсэн үг. Тийм. Одоо заавал өөрт маань одоо ингээл ямар нэгэн зовир илэрсний дараа биш урьдчилан сэргийлж хадж болно гэсэн үг. Тийм. Энэ маань болохоор одоо бөөрийн тамирыг сэргийлнэ гэж ярьдаг л да уламжлалтаар. За тэгээд эрэнгуут өвдөхөөс нь урьдчилан сэргийлж байгаа. Бас нэг тийм хэлбэр болно. За дээр нь бол одоо нэг усны хэрэглээгээ бас
нэмэгдүүлэх шаардлагатай. За тэгээд усны хэрэглээ гэдэг нь монголчууд ер нь бол айгүй бага ус уудаг. Тэрнээсээ хамаарат одоо бөөр систем амжуулах замын үр өсөлт өвддөг. За дээр нь болохоор бас одоо бөөрийн чулуун үсэх эрсдэл нэмэгдэх гэдэг. За бас тэгээд одоо цусны өтгөрөл гээд цааш яриад явал нэлээд бас их олон шалтгаан байгаа. За ус уугаагүйгээс үүдэлтэй маш олон одоо бас эрүүл мэндийн асуудлууд бас үүсч болдог байх нэ. Эдгээрийн нэг нь бас бөөр байж болох эрсдэлтэй. За тэгээд одоо нөгөө усны хэрэглээгээ нэмэгдүүлэх гингот хүмүүс маань бас усаа буруу хэлдэг. Нэг дор их хэмжээтэй ус уудаг тий. Эсвэл шүн одоо ингээд 8 цагаас хойш их хэмжээний ус уучдаг. Тэгэх юм бол бөөрөнд ачаалал өгөөд нөгөө нэг шигний хэрэглээгээ нэмэгдүүлээд бөөрөө хайрлах чагаагаасаа илүү дордуулах магадaltaй. Тэгэхээр усаа уухтаа багаар одоо шимж уудаг тий. Орой 8 цагаас хойш шигний хэрэглээгээ багасгах юм уухгүй байх гэдэг ч юм уу. Их орой шингүү уучих юм бол бөөр маш өнжөнгөө ажиллаад өглөө босоод ирэхдээ нүүрнүүд нь ингээд хавтцсан байдаг гэсэн. Тэгэхээр яг тэгээд ус уух гэж байгаа бол та бас халуун бүлээ ус уугаарай гэж асуусан үлмөр юм тий. За баярлалаа эмч. За баярлалаа. За бидний өнөөдрийн эрүүл амьдрал цахаан нэвтрүүлэх Цахиур төмөр компани эмч Ундрмаа урагдан оролцлоо. Бидэнд бас бөөрийн архаг өвчин юунаас болж үүсдэг юм бэ? Бид нэр юунд нь анхаарах ёстой вэ? Эмчилгээ хийхдээ бид нар бас ямар зүйлийг одоо баримтлах ёстой вэ? Мэдээж энэ одоо архаг өвчнөд хүрэхгүй байхын тулд бид нар амьдралынхаа хэвшил дадлыг одоо бас яаж өөрчлөх вэ гэдэг энэ бүх зөвлөгөө мэдээллийг манай Ундрмаа эмч өглөө. Баярлалаа танд. За баярлалаа. Эрүүл амьдрал цахаан нэвтрүүлэг энэ хүрээд өндөрлөж байна. Үзэгч та бүхэнд бидний бэлтгэсэн энэ нэвтрүүлэг маш их мэдлэг мэдээллийг өгсөн байх гэдэгт бол бүрэн итгэж байна. Мэдээж та бас өрөөл бусдад ч гэсэндээ энэ нэвтрүүлгийг бас анхааралтай үзүүлээрэй гэж би бас зорж бас хэлмээр байна. Ингээд дараагийнхаа нэвтрүүлгээр эргэн уулзлаа. Баяртай үзэгчтэй.